Нийт 3 зохиолоос бүрдэх энэхүү аудио номыг бүтэн хөлбөрөөр сонсохыг хүсвэл та Mbook аппликейшнээр сонсоорой. Зохиолыг бичсэн Хайтан. Дуу оруулсан Бат Дэлгэрийн оргил уулд. Гойлон саран. 1-р хэсэг. Төгсөө урлаг судлалын чиглэлээр магистрийн зэрэг хамгаалахаар улсын томоохон нэртэй сургуульд суралцаж буй. Урлагийн салбарт ухаан орсон цагаасаа татагдан дурлаж, нэг л мэдхэд гүнд нь орчход бүгдийг мэдмээр, бүгдийг хармаар, сонсмоор, улам гүнзгэрүүлэн судалмаар санагдах сэтгэлдэн хөдлөгдөн энэ хүртэл яваа. Уг нь түүний насны бүсгүйчүүд хэдийн хүний гэргий болж хүүхдүүдийн өсгөн бойжулж, хувийн амьдралдан басгүй амжилттай явж байгаа. Харин төгсөө тэднээс тэсүр сонирхол сэтгэлтэй. Түүнийхэн төлөө 32 нас хүртлэн зүтгэж, шамдаж яваа бүсгүй билээ. Өндөр нуруу, өөртөө таарсан галбар, өргөн шанаа, өнгөлөг цайвард арилсан. Үзмийн гимээр зозавтар уруулна нэмэгхэн ингэсэгт улам өнг орж зүснээ мэнэ. Мэдлэг боловсралтой аливааг арай өөр өнцгөөс харж сэтгдэг ийм нэгэн бүсгүн араас ирчүүд гэдхэн гэтэж ганц нэг нь гүйн очиж боломж хүсвч төгсөөгийн мөрөөдлийн дэргэд няцгишгүүлээд буцаахаа. Түүнийг тэнгэрт жигүүрийн дэлгэн нисэх бүргэд цөөрмийн тунд далавчан хүмэн сэлж явах хунтай зөөрлөвөл зохино. Харвас сэтгэл татам мадал додрон хүчтэй, зоригтой, зориглохтой тэм нэгэн бүсгүй. Хэдэн жилийн өмнө гадаадад болсон урлаг судлаачдын эрдэм шинжилгээний хурал дээр уран зураг, уран барилгын чиглэлээр ажилладаг нэгэн залуутай танилцсан нь Баярт. Өөрөөс нь хэдхэн насаар ах энэ залуу дунд сургуулаан төгсснөөс хойш эх орондон ахин ирээгүй бөгөөд төгсөөтэй ижил сонирхлын бүлэгт таарч түүнийг олж өөр юм болгосондон тун их баяртай яваа. Гэхдэн хол зай, хоёр талд хүлсэн эрдмийн мөргэд тэдний харилцаанд олон асуудал бий. Азаар хин хинэн үүнийг нэгэх юмд тоологгүй. Хизээ нэгэн өдөр хамтдаа далайн эргийн халуун элсэн дээр хөдлөлдсөн алхна гэдэгтэн бат итгэлтэй яваа. Энэ бүхэн төгсөг магистрийн зэргийн хамгаалж дэлхийн нэртэй сургуульд тэтгэлэг аван тэнцсэний дараа Баяртыг докторийн хөтөлбөрөн дуусгасны дараа биелэх учиртай байгаа. Ширээний бүдэг гэрэл цагаан цаасан тэр тусгад нүдгэл бава. Төгсөө шилэн тайлж нүдний тусаалга тусаагад хэсэг амарлаа. Энэ зур цагаан харвал шөнийн 3 цаг болж байва. Энэ үед хүний биед эрэхгүй ядарч тархинаас хүчээр амрах дохио ирдэг үе тул төгсөө орондон орхор шийдэхтэн Баярт руу захидал бичлээ. Баяртын байгаа газар дөнгөж оройн 7 цаг. Орын өдрүүдэд судалгааны ажил нэг л явцгүй, баримт материалын олдоц хомс хийгээд, удирдан зөвлөгч багш нарын санаанд нэг л нийцэхгүй, ойлголцохгүй байгаа нь түүний санааг завууж буй тухай ярилцахад, дотор нь жаахан чатуган онгойжээ. Найз охиныхон нүдний доогуур хөхөрч бас чиг ядарсан байхыг харсан Баярт, миний хар жаахан амарвал яадгийн, судалгааны ажлын шалгуулахад ахиад олон сарын хугацаа байна. 5 хоног амраад хүссэн газар руу аяллаад ирвэл сайхан амраад бас тарих толгойчин сэргэд арай өөр болох байх та. Гэхэд төгсөж үүнийг гайхалтай санаа байна хэмээн дэмжид хамтдаа аяллалын маршрут гаргаж эхлэв. Хар багассан номын мөр хөөсөн бүсгүйд тийм ч олон найз байхгүй ин дээр тэд бүгд аргэр үр хүүхдэн өрхөд өөрийг нь дагаж явахгүйг сайн мэдэх тул анханасан ганц биеэр аялах сонголтон дээр түшгэлжээ.
Баярт ч хари улсад байгаа учраас түүнд гань болж чадахгүй төрсөн ч төгсөөгийн урам гэтэл хугарсангүй. Тэр ганцаараан байж сурсан бие даасан бүсгүй байлаа. Хаашаа вэ гэдэг асуултанд төгсөө эргэлзэлгүй Москва хэмээн хариулав. Тэр өрд нь энэ хотоор дайран өнгөрч гоё сайхныг нь үзэж мэдэрч чадаагүйдэн харамсан сэтгэлдээ нууцхан хүсч явдаг байв. Энэ санагч баярт дэмжиж мөн тэр зүг явах болсон бас нэг шалтгаан нь төгсөөгийн судалгааны ажилттай холбоотой байлаа. Тэрээр урлаг судлал, тэр дундаа Монгол улсад дуу бичлэг хөгжих ихэнх үеийг судалж байгаа билээ. Харин Москва хотод манай улсын анхны гих зарим дуу бичлэгүүд их хуваарын хадгалагдаж буй тухай дуулсан нь ийшээ аялах бас нэг шалтгаан байлаа. Тэдэнд эргэлзэж цагаан үрэх шалтгаан байсангүй. Ойрын хэрэгцээний хэдэн юм бэлдэж баглаж аваад тээзэн захиалахад нисэх өдрөн хүлээхэсүр хийх ажилгүй болов. Баярт ямагт ухаалаг санал гаргаж татгалзахын аргагүйгээр дуу нэгтэйгээр зөвшөөрүүлэх нь төгсөд хамгийн их таалагдана. Учир нь түүний өмнө бас нэгэн боломж эрэлхийлэхээр танилцсан залуус цаг ямагт төгсөөгөр замаан заалгаж, төгсөөг дагаж, төгсөө тэдний өмнө ээж байхыг хүсээгүйгээс харилцаа өндөрлөж байсан түүхтэй. Гэхдээ хичнээн хүжирхэг эмэгтэй байсан ч хэн нэгний ивэл хайрыг хүсэмжлэх нь гарцаагүй зүйл байлаа. Хөссөн хөлөөсөн өдөр ирвэ. Жижигхэн өргөвчний бараг талан шаху бичиг цаас зөврийн компьютер байх бөгөөд үлдсэн чахан хэсэгт солих хувцсан нямбайлан эвхэж бараг зай эзлэхгүйгээр шахаж хийжээ. Энэ бол олон орны аялагчдын бас нэгэн туршлага. Улаанбаатар хотоос Москва чиглэлийн нислэг 6 цаг гарын үргэлжилж зорьсон газраан ирэхэд дөнгөж өглөөний 10 цагтай залгав. Захаасан буудалтан ачааган тавиад хамгийн түрүүнд зорин очсон газраан иржээ. Москва хотын загтуухан хүний хөл багтай газар гоочин социалист нийгмийн үед баригдсан болов уу гэмээр загвартай барилга түүнийг угтан авчээ. Энэ бол зөвлөлт төсөлдсөн дуу бичлэг, хуучин тоног төхөөрөмжийн архив байлаа. Эндээс л гайснан олохоор нэгэн жишээдсэн төгсөв ороод явчихав. Дотор гаднаас хүйтэн юм. Нилээн ахмаг байрын настай эмэгтэй түүнийг угтан авч уулзаад хэрэг зоргийг нь мэдмэгцэн толгоогоо маажин "Энд чиний хайсан зүйл би гэхдээ хуучных болохоор болгоомжтойл үзэж танилцсан дээ. Үүнийх нь төлөө бас ч хэдэн рубль төлөх хэрэгтэй" гэж анхааруллаа. Төгсөө зөвшөөрч бүх зүйлд гарын үсэг зурм бадлагааж болоход түүнийг хүлээлгийн сандал дээр төр саатуулав. Орчин тойрноо харж намгам дунд чихэн дөнгөж дасгата зэрэгцэн урт модн сандалны нөгөө захад өөр нэгэн сууж бөг гинт анзаарав. Орж ирсэн цагаас нь түүнийг байгааг олж харсан ч үгүй. Үгүй дэрч ямар нэгэн чимээ гаргасангүй. Бүх шүүлэн ханиахт нь бараг цочсон гэхэд болно. Хуучин модн тайган газар тулж барил дээр нь хоёр гараараа дарж суусан өвгөн булн нь сэмэрхийн малгайган дээш өргөж бүсгүй зүг харсан. Монгол хүн байх нь гэж төрлөх халах монгол хэлээр аялгуу сайхан хэлэхэд төгсө бараг цочих шиг болжээ. Орчлонгийн мохорт шахан байх энэ байгууламжаас нэг цустай хүнтэн ийн таарн чиний санаагүй бүсгүйд мэд мэдээд хүлэн авахчин явсан зүг харж суулаа. Өвгөн бодвол хэрэгтэй зүйл хайж ирсэн юм шиг байна. Би энэ архивд өөрийнхөө юмыг авах гэж олон жил хүлээж түмэн жил суугаа хүнтэй гэхэд төгсө түүний хөнгөн нарга хэмээн ойлгож мишээгээд "Тийм ээ.
Би урлаг судлаач хүн. Манай улсын анхны дуу бичлэгийн сан энд би гэж дуулаад зөрин зөрин ирлээ. Нэгийн жатхуу олоод сонсчихвал насны хэрэг бүтхим. Гэхэд өвгөн түүн рүү эрүүгэн өргөн харахтан нүдэн онойлгож. Хай, энэ сангийн хэд бүрийг би нарийн сайн мэдэн. 77-37 хэсгийн 7-р бичлэгийг бид хий сонсоорой. Хөрөгч хэрэггүй. Чамд хэрэг болохоос гай тарж мэднэ. Гэхэд төгсөгөн чих дэлдэг хэдэрлээ. Тэнд ямар бичлэгүүд байгаа юм бэ? Үнэндээ би сайн мэдэхгүй. Зөвхөн монгол хэл дээрх бичлэгүүдийг л олж сонсох юм. Хуучны ярэ дуунууд хөгжмийн бичлэг гээд аль алинаас нь дээдлэн сонсох гэж ирсэн юм. Гэхэд өвхөн дээсэл бүү очоорой. Бүү зүгэл. Чи цэлхэр сайхан замаар өртөө аялах хүн байна. Тийшээ зүглэж зам антас дуулав. Гэхэн тэр. Төрөлхийн сониуч дээр нь зөрүүд зантай төгсөв. Зөвхөн тийшэл очиж үзмэр санагдна. Ядаж байхад өвгний тамир муутай сулхан дуугар хэлсэн тоог хингэрэг дээр хашгирсан шиг цээжилж авсан байлаа. Төгсөө. Тэнд ямар бичлэгүүд байгаа болоод очих хэрэггүй гэж байгаа юм. Хэмээн хажууд иш харахад өвгөн хитгэн хормын өмнө байсан сандал дээрээсэн алга. Яг л агаард сарниж алга болсон тон ижил хоосон чанарт дуусан шингэсэн байлаа. Төдөдлгүй хонгилын мухараас өсгөйтэй гутлын чимээ цуурайдсаар өмнө нь дөхөж ирэв. Хүлэн авахч орсовгаа. За, монгол хэл дээрх бичлэгүүд 77-78 дугаар зэгц дээр би. Хүссэн бичлэгийг сонсч болно. Гэхдээ хуучирсан тул болгоомжтой хүрээрээ. Энэ бол музейл гэсэн үг. Түүхийн үнэт олдовроо татгалагдаж буй учир олон цагаар ажиллах боломжгүй. Чамд нэг цаг байна. Гэхэн тэр. Төгсөө хамгийн түрүүнд 77-37 дугаар секцийг хайж олохор цүнхэн үүдэн дүлдэн яран алхлаа. Монголын радио 1931 онд анхны нэвтрүүлгэн улсын их баяр наадмын өдөр буюу 7 дугаар сарын 11-ний өдөр наадамчдын дунд үзлэр цацсан хүргэсэн байдаг. Түүнээс хойш өглөө бүрийн нэвтрүүлгийг шууд буюу студ дээр уран бүтээлчд ирж амьд хоолойгоор дуулан мэдчилж явуулсаар байв. Үүнээс хойш бичлэгийн эрин үе эхэлсэн гэж үздэг. Гэхдээ тус секц дээр 1920, 1921, 1922 онд бичигдсэн бүтээлүүдийн их хувилбар байхыг олж хараад төгсөө мэл гайхаж цэл хөхөрнө гэгч нь болсон байлаа. Тэдгээрээс 77-37 хэсэг дээр хүрээ дэмэд гуйлан сарн нарын дуулал гэсэн шошго нааж хадгалсан нь хамгийн мухарт хийгээд хүний гар хүрээгүй хэдэн 10 жил болсон болов уу гэмээр тоосон дарагдсан байлаа. Тэр зүг өөрийн ирэхгүй сонирхол төрж ирэхгүй гараан явуулсаар дөнгөж хурууны үзэр хөрвөө өгөө юу? Хамаг биеийн шарус босч ханаас чим ирсэн хүйтэн салхин хавирыг нуруугаар нь сийгүүлэх шиг мэдрэгдэжээ. Гэсэн ч төгсөн шийдвэртэн бад цогсон. Түүнийг олон бичлэг тундаа сугалж аваад тоглоулагчийн зүг яран алгачээ. Орчны чимээ их юм. Машид паржгэнсэн бичлэг дуугарч эхлэхэд хуучир хөгжмийн хэд нарийн дэндүү нялуун аялгуу чихний ёролд хүрч дуугарч эхэллээ. Түүн дунд байгалийн гимэргүй нэгэн давтамж хингэрэг нүдэж байсныг ч анзаарав. Oh.
гэж бүсгүй хүний ер бусын гонигтай цээлхэн хоолойгоор дуулж гарава. Нийт 3 зохиолоос бүрдэх энэхүү аудио номыг бүтэн хөвлөөр сонсгохыг хүсвэл та Mbook аппликейшнээр сонсоорой.